подкаст одоо хаяг нэг танилцуулах чинь өөр ханамаар энэ дундаас. Тэгэхээр энэ бол таши. Энэ хөрхийн хавсаархан ном. За тэгээд энэ бол их хөрхөн таши гэдэг энэ нэг зөвөстэй хөхтийн юм. Шин газар нүүж ирээд тэгээд өөрийнх нь найз болсон нэг хөхтөд өөрийнхөө өнгөрсөн амьдрал тууч өөрөө саадлын явдлын талаар ярьж байгаа. Эцэг эхчүүд бас хөхтөд ном уншихгүй байх юм бол энэ номыг авч уншиж үзээрэй. Цөхөн үеийн том том зурагтай хэсэг нь бас хөрхийн даадлын явдлын агуулчдаг. Тэгээд хөхтийн сонирхлыг татгаар юм ном байгаа. Дүнний хөхтэй биш. 2900 гэж чинь тийм юм их хүнтэй юм бод биш. Гайгүй. Тэгээд энэ ном бас маань мохон цогцолтой. Монгол дээр бас энэ 16 цогцол нь орчуул тагцсан. Тэгээд би бол цаашаа сайн мэдхгүй юм. Нэви бүгдээ яваачихсан. Өргөл том дээр энэ нийт түүх бол хинэттэй. Энийг Манинг монитор олоод намайг эргэтэй хөх цогцолсон байлээ. Эргэтэй штэ. Би тэг өөрөө эргэтэй хөх цогцолсон. За. Дээ яг хоо натай номи бэлгэнд энэ номи бэлгэнд өгч ирсэн. Тэгээд яг хоо тэ уншиж үзэв. Сонирхолтой санагт гарнаас бусдын тэр үед авч ийсэн. Машаад үзэрэй л гэж хэлээ. За.